Эрхэм үзэгч та бүхнийхээ мэнд амрыг айлтгая. Угтан ирж байгаа төмөр хулган жилийн сар шинэ баяр зориулан үргэж байгаа дорн төлөөзийн нутгийн нүнжиг нэвтрүүлгийн нэгэн шин дугаар Дорнод аймгийн Баян Төмөн сумын Сүүл нуур хэмээх газарт одоо нутаглаж байгаа малчин Жамъянцэрэн2 хот айлаас та бүхэндээ хүрч байна. Дорнод аймгийн Баян Төмөн сум Чайвсан хотоос 12 км зайтай. Аймгийн төвдөө хамгийн ойрхон байршилтай сум. Сумын төвөн жижигхэн ч гэлээ газар нутаг томтой, хүн ам олонтой тийм л сум. Тус сумын 3-р багийн нутаг Сүүч нуур хэмээх газарт үйлчлж байгаа аймгийн сайн малчин Жамъянцэрэн2-д бид зочлож түүнийг нэвтрүүлэхээ зочноор урьлаа. Танаа төрөл энэ өвөл сайхан байна уу? Сайхан байна. Миний хүүхдээ хэсэгэн засан ихч биш багч биш сайхан. Өвөлдөө өвөлж зарим энэ жилдээ энэ сарчин дээр өвөлчлөө. Уулын 100 гол энэ ус нийт тийш нүгэд өвөлждөг. Энэ жилдээ харин цагаагаар сайхан болох дээр энэ дээр өвөлж байгаа. За над тас уу энэ жилдээ тас мус өвсөн сайхан тэнд зүг сайхан өвөлж зовдлаахан сайхан. Тэгээ нөгөө бараан багч бас гэцүүлдэ нөгөө. Хадаас нөгөө 100 бараан устаа унтаагаа заяж чинь өвөлвөл застаа газар чинь сахмал саргаг болж ирээр тийм ээ. Сайхан. Ихдүүд бас хэцүүд болно л да тийм ээ. Энэ жил их сайхан таарах хүн. Гой тэнцөөхөн сайхан одооны хар цуур шигтэй сайхан тастай. Сайхан үл болж байна. Дулаахан. Нордны Жамъянцэрэн гэх энэ эрхэм хүн хүүхэд ахын наснаас л малчин болохоор шийдэж 4-р ангиа төгсөөд л хөгшин ээжийнхээ гар дээр ирж малчин болсон түүхтэй. Түүний аав ээж урдын цагт халахын 5 уул булан цагаанаар нутаглаж байсан гэж. Хөх нацгийн техн гэж нутаг усандаа нэр нүртэй малч ухаантай ажилсаг ус байсан гэдгээ. Жамъянцэрэн2 10 жаргалантад хутаг уулын баруун бэл хонхор шүүт гэх газар төрж өсөн. Одоо хүртэл энэ л нутагта аж төрөн амьдарч байна. Би одоо нэг 4-р анги төгсөөд. Тэгээд л мал дээр гсэн дөө. Тэгээд нэгдлийн хург эсэг азаа тэгээд бүрүү цугаар айлын туслах малтангаар байж байгаа тэгээд. Тэгээ нэгдлийн гişin болоод би одоо анхад энэ бууны сэрэг нэг гэдэг айл дээр туслах малтангаар гарч ирсэн. Манай багийн дараа ловсон гэдэг юм байсан. Тэгээ тэр тэнд тал малтангаар очиод 12 уруутай хөгд. Тэгээ нэг очижсэн. Тэгээ тэнд тэгэл тэр 10 эддээ хөгт мөхтөйг туслах малчин болгоод явсан. Одоо тэг одоо тал дээр гарах сонирхолтой. Тэг сонирхолтой тань. Тий. Дэрэн дэр гэж болсон сургууль олцвол хөөдөг л дээ. Оргоо сургууль. Тэг би нэг манай зогтаагаад одоо тэгээ хөдөл бага сонирхолтой тэгээ. Тэгээд 16 өрөө тэгээд нэгдлийн гişin болоод тэгээд нэгдэлд адууны талд очив. Гэрэлт гонгрын гэрэлт гэж хүнтэй ад орч. Адуун дээр гадаа адууч мэс. Тэгээд адууч. Цөөдөн жоо. Хоёрын тослог малтанга адууга. Тэгээд 73 цэрэг яваад. Тэгээд садгаат 3 жил байж байгаа. Ирээд тэгээд барилгын цэрэгт байж байгаа. Тэгээд ирээд адуу харсна. 76. Аусмалт заадан зор 2 3 4 5 суур адуутай. Би чинь баруун хойд бэргэд байсан байхгүй. Аа зөв. Тэгээд татан тул уушаан баруун шин баруун бэргэд руу гэсэн айд нууц гсэн байхгүй. Сэм сотом гээд. Аа. Энэ сөхчүүд нууд. Тэнд л байж байгаа. Тэгээд Иран захсэлээ жагсаалт нууд нааша. Гарсан та одоо мадан хавцад мөвцөл болоод гээд. Яг энэ нутгийн одоо догнор нутгийн хөөсөд даахтай энэ догнор гэдгийг газраас тав уу дахад даахтай тахгүй л ан тав уу дахчихсан л дээ дахтанд очижсэн гэж хөшөөж мань ярьдаг байсан. Тэгээд 76 он зэрэгэс ирсэн 84 савт хөшөөж мань өдөсөй. 2-3 багцаа гэсэн юм да байсан. Тэгээд баруун 3-р багт байж байгаа тэгээд. Тэгээд нэг Иран анота тэр нэг зүйн нэг юм солигдсон тий. Тэгээд нэг ахтай манай ах үлзий утгаар хэд маран маргад тэнцэн нэгдлийн 300 гарын тэмээ 2 жил гар харсан. Сайхан байна. Одоо
Үй юм шиг анаах энэ осохоос. Хамгийн ахм том ганаах. Ганаах. Тий. Миний сав байдаг тийм. Сав юм уу? Ганаах яа гэнэ. Ха? Атас нь тусгаад тош байдаг. Ганаах хаа юм уу? Алдах нь багш нь үнэ. Э ганаах нэрч болов. Алдах нь. Ганаах нь нэрч болов. Хэн? Асуухаас. Ах ой. Ой. Ийо ийо. Аа, бодо надад бид хайр байх шиг байна. Таа дэгээ. Гадаах сайхан мөрөө шүү. Одоо бид одоо хоёр сайхан мөрөө гоё мөрөө. Цаан гартаа одуултай. Ганаах чинь цаан. Ганаахын цаан дээр нэг аим төрүүлж байгаа юм бид 25 мянган төгрөг жисэн. Тэний их их хоол дэвчих. 25 мянган төгрөг. Удагны. Тэр ивэ гэчих. Удагны. Удаа цардаг. Удаа цардаг. Манай ганаах сайхан мөрөө шүү. Эё тэгээ одоо яах вэ? Орой юу жисэн? Ухраад. Жамъянцэрэн2-ах 3-4 үеэрээ хотго уулынхаа өрт жаргалантынхаа хөндгөөр нутаглаж байна. Энгийн хэрнээ эгэлгүй энэ гэр бүлийн эцэгтэйг эрдэнцэг гэдэг. Хоёлаа нэг нутаг усных. Эднийх 6 хүүхэдтэй. Тэд ханилан суугаад 40 гаруй жилийг туулжээ. Нэгэн гэрийн хос багн болон амьдралынхаа жаргал зовлон хамтдаа туулж яваа эгэлжирийн хэрнээ бат бэх гэр бүлийн хосууд маань 3 хүү, 3 охинтой. Хүүхдүүдийнх нь үр хүүхдүүд хүргэн бэр ач зээ нэмэгдэж өнөр өтгөн бүл болжээ. 86 онд тэр айлгэр болоо өндөг байлаа. Тэгээ малч хүний ажил амьдралтай хоёлоо цог туулж яваа. А би сумын төв дээр тухайн үед нэг 2 жил ажиллаад хөдөө байсан. Тэгээ хүүхдүүдээ сургууль соёлд орохоор бас тэгэл зүрх эргэл сумын төв дээр байдаг байсан. Хүүхэн маань тэг өөр талмалчинтай өөрөөч ажил нүгэ аваад явдаг байсан. Суурь ахлаад. Би чинь 3 охинтой. Тэгээ 2 хүн маань болохоор малчин. Мал дагуул нөгөө ам дослон гэхчээр аав ээж багш нар нөгөө хариу нэхгүй ачдан гэхчээр мал бол бас хариу нэхгүй өөрөө сайн эзэн гэчихвэл заяа гэчихэний мал хугаас ахал аваад явал болно. Жилийн 4 үйлрэлд ямар ч ясан нутаг усаа өрөснө сонгоод нутгалчих юм бол тэгэл болоод явчихна. Малчд одоо яах нэг хүүхэд нөгөө багаас сургуульд орчиж байгаа нөгөө 5-6 насанаас орно гэдэг бол жоохон бас арай л юу юм шиг баг. Тэгээ баг. Тэгээ одоо яг л 2 тасраад л малаа маллаад л нэг нь малаа маллаа нэг нь одоо хүүхдээ сургууль соёлд сургаад л байж байгаа юм да. Манай дээр тийм юм байна болж байна. Аа манай дээр бол одоо нэг хүүхд маань бол тэгж ирж очим байж л энэ хөргөн хүмүүс маань. Нэг хагас хүтэн сайн болонгоод нэг цуглах юм тэгээд. Тэгээд бүтэн сайндаа болохоор яваад ажил төрөлдөө одоо сургууль соёлд явцгаа юм да. Энэ ханьтайгаа нийлээд 80 оны үед айдас гэж 6 хүүхдтэй одоо өнөө бол 2 хүүхдтэй сургууль төгссөн. Тэгээд 2000 малч мөссөн. Тэгэд нэ. Ханда. Тэгээд хүүхдүүд одоо 2 хүү одоо байна. Аа. Хүүхдүүд чинь бол 2 нь л хөдөө мал дээр байна. Тий. Хүргэн бас мал дээр байна. Хүүхдүүд өөрөө бас сайн дураараа бас дураараа бас мал ухаантай мал дээр явах зуртай. Сонихтой 8 төгссөн л дээ. 2 хүү мал. Тэгээд 2 3 охин маань бол дандаа сургууль мал явж байна. Одоо 2 хүүч нь бол яг энэ мал дээр. Мал дээр. Тий. Энд болсон. Гэр бүл болоогүй нэ. Болоогүй. Гэр бүл тийгэл болох юм байгаад дуудаад л байна. Танд үсэх нэмэр тустай л байна. Өтөхгүй хань энэний одоо 30 л байна шүү дээ. Аагаа таал мал оллоо тэгэл хэвч лээ. Хоёр хатагаа зөөх тэгэл. Яагаад юу хийж явчихгүй сороо. Тэр мал чухааны л байдал үйлөл явж байна да. Тэгээ ч өглөө нарнаас араа нартал оролдоо тэгэл. Мал дах ч удаа сайхалтай. Бүхэл малыг л малж юм да. Аа та цог уу тий? Тий, цог халт байна. Нутгийнхан түүнийг Жамъянх гэж авгаална дуудана. Тэрээр 1970 оны ихэр
Монголын хувьсгал залуучуудын эвлэлийн илгээлтээр мал аж ахуй дээр гарах урайлга улс даяар өрнөхөд сурагчийн үзгээ уургаар сэлсэн олон залуучуудын нэг нь болсон юм. Илгээлтийн эзэн шижгэнсэн залуу нэгдлийн адуучин болж байлаа. Адуутагаад мууцсан юм гэж байсангүй, хүний дайтай сайхан л амьдарч байна. Тэр үед 700-аад адууны толгой эргүүлдэг байлаа. Би чинь Баян Түмэн сумын улсын алдарт уяач адуучин чойчин жавгаан гарын шав хүн шүү дээ хэмээн дурсан ярьжсан. За миний адуучин шавнар азаа шамин сурм бай. Өлчий уцаг бай. Асуугаарай. Энэ хэдэн хүүхэд байсан, энэ мөнгө залуу бага орсон. Энэ хэдэн чин залуу. Одоо энэ Балчия гэж энэ байна уу? Байна. Энэ бас одоо мал Жамъянцэрэн2 танаа. Одоо хүүхэд хувийн зурмаар л одоо би хэдэн хүүхэд өмүүж өссөн юм да. Одоо гол осоод Жамъянцэрэн2 дээр байгаа. Одоо өнжиг утаг бас алдуутай байсан. Одоо ахсуу нэр. Нэг өгшөө ээжтэйг энэ ахны өндөр ламж өгөөж байсан. Бүх насхийн дайхан гэдэг юм яах. Манай энэ шаргалтаас анхан 56-анд нэг тунд орж ирсэн зүүн голоос алдаа орж ирсэн нэг хүмүүс гурван харуу хамт. Тэгээд одоо мал ажиж би явсан. Тэгэл очиж манай нийгэмчилж авч байсан юм аа. Баг залуугаас та бол нэгдлийн адуун дээр байсан адуучин, нэгдлийн адуучин байсан. Дээрэс нь одоо бас Баян Түмнийхэн антахгүй одоо чойчин жавгаа дундуугаа энэ одоо бас залуугаас даагч явчихсан морины уух эрдэм ухааныг бол тэрээс их юм сурчсан. Аа тий, тэрдээс нь сурсан одоо миний эрдэ даагч одоо яваад адуун дээр амжирын ухаан зэр морины уяа тэр тэмцэн ухааныг л тэднээс сурсан да. Баян Түмэн сум ер нь хурдтай юу? Ямар юм бэ? Энэ аймагтээ бол манай сум л хурдан гэж бас хурдтай. Дуу муутай ш нь их хурд Баян Түмний хурдууд гэсэн. Дуутай. Энэ Баян Түмний хурд их хурдтай л да. Аймагтээ хурдтай дэр манай сумчууд дэр хуваад гэлээ ш. Заримдаа аймагтээ зүргээ алдахгүй ер нь бараг зүргээ авч гэлээ ш. Одоо тэр хурдан морьтуудаа сурхан морины эцдүүдийг л төрүүл та бас хамт мөрөө яаж явж ирсэн л байна. Оо тийм дандаа манай багш нар байхгүй. Одоо манай жарантай одоо шоочин жохван, дунд жохван зэрэг далах байна. Өнцөрнгөө шатуугаа. Дандаа Монгол улсын алдарт байж байгаа. Тэгээд тэдний дагаад л одоо. Хурдан да. Сум дотроо бол танай багийнхан хэр хурдтай байна. Танай баг одоо сүүлд атууныхаа удам хөшлийг яаж ахаа хэлж байгаа. Оо сэм зүрээ сольж үжил энэ. Одоо одоо энэ дүрээ дата одоо зүгээр нэрлээ татуур сайд бичих шүү дээ. Тэгээ анаа мандлаг ятуул гэж байна. Энэ вандгаан хоёр гэдэг нь тийм. Тэндээ сатуу сайд бичих. Амгаа одоо танаа дээр. Одоо энэ зүүн гол одоо орхон нөхөн зүнт. Алт мэдгээр мангарсэнгээр зүүн гол гэдэг. Шо танаа багийн хүн ч одоо алдарт уячд байна уу? Аа 90 бар байна. Аа тийм. Тэгээ энэ манай соёлын нацагш бас сумын алдарт байсан шүү дээ. Тийм. Тэгэхээр томрын оюун байна. Аа. Жоохон бид тэгээд энэ чойн жоо хаддуудээ дагаад адуу дагаад тэгээд нэгдлийн эмэг дааг маа сургаад одоо тэгэл. За. Сайхан амар өвлж дээ. Аа, сайхан үл сайхан үл. Сайхан сайхан. Энэ нөгөө сайхан үл болж дээ. Сайхан үл. За. Сайхан үл яваа зэрэг. Нэг нэгтэй холтой. Танаа хана сань сайхан гэж та. Төмөө байна. Төмөө дээ. Төмөө аймаг явах тийрэг байна. За. Тийм дээ. Хүхдүү дэрэг байна ханаас. Хүхдүү дэрэг байна. За. Аймагт. Нормал дээ тийгэд. Сайхан зүүн годоор явах хэрэгтэй. Аа. Зүүн годоор. Аа. Яаж тань их. Аа. Болд төс нэг адуутай сүрэнгой. Сүрэнгой уу цантад байна гэдэг. Оо ороо болон гол хаал хэ. Яг нь. Аа миний антаж байгаа чинь. Арсэг. Бид төхөөс. Ба умбалтаа болох гэж байна. Тэгээ нэг их сайхан сайхан гаргаад нэг их сайхан ихшээгээд нэг арс өвтгөөд очив. Шинж төрсөл нэг их зөө мухан самх айцд. Сүс нь гоочсон унтчихжээ шээ. Охирж гинөө. Тэгээ тийм их харсан. Гент гэж очсон годоод одоо хөдөргөө байна. Гент дэлгэр ял захгүй нэг тэгээ. Инээ л үс. Сурмгоо айхаж хоог юм чинь айгаад. Тэгээ тэгэж өгсөн чинь яаж юм бэ? Гэхдээ хүнжилтэй амд хүнжилтэй хэрэгтэй гэж бүгд гэж бодлыг өнгөрөөгөө.
Багасаа мал дагсан малд дуртай болохоор өөрийн эрхгүй зүтгэх юм. Амьдралаа залгуулж хөс хүчээ зориулан ажиллаж явна гэж байлаа. Залуу насаа адуутай ноцолдож өнгөрөөсөн хүн чинь одоо 60 гарсан ч гэлээ. Адуун дээрээ очиод дэр хийтэл хөөж эргүүлэх, морь ууж, хоббигоо хөгжүүлэх гэд малчин хүний хийдэг бүхэл ажлыг нуглаж явна. Эднийх аймаг сумаасаа олон айраг авсан хурдуу удми, угшил сайтай адуун сүрэгтэй. Амар одоо сонирхолтой одоо адуун байгаад бүдл морин сонирхолтой байгаад миний адуу одоо хинтийн гашарын угшилтай. Тий. Баян гашарын дананы тэмдэг адууны угшилтай. Тэгээд тэнийга адуугаар одоо өнөө болтлоос нэг 2-3 зурж байна. Тэгээд бас дагус нь бол одоо тэр өвгөн гансгүй түүнээс би нэг хар татрах шээ. 81 онд аваа удаа. Шүлтүүр аваад тэгээд аймагц харигдаад тэгээд тэрний маа төдөө сайхан тогтвол да. Тэгээд бүтээд нэг зургуус миний саарлмар ба нэг манай найз өгс нэг ухаан алзмар аймаг саяд мөр зөрүүлж одоо хамгийн анхны аймагын төр авчихсан. Тэрэндээ хоёулд одоо оцоны барам утгаа өөрөө дотоо тэгээд манай найз Гатан Баатар гээд надад өгс юм аа. Та өөрөө гэсэн. Тэгээд аймаг төрүүлээд хатаранда аймагт бас дөрүүлээд тэр саарлмар ба 2-3 зүрсөн. Тэр адана зэнгэн дээр дүн саарлан. Ангуудын тохиол төрүүлж исэн. Усууг яваад ам хөжүүлж исэн. Суманда 2-3 урсан. Тэгээ тэрний удам бас яг эцэг нэгтэй саарлаад замар байсан. Бас суманд 2-3 урсан. Гамш бид хийх юм 2-3 урсан. Тэгээ саарлаад замар байсан. Бас хурдан хурмөр энэ гүдзээ хүрлээг ядуу нэ. Одоо бас хурмөр байсан. Хайхал дахгүй жасан. Тэгээ миний багш болоод чойдан жоо. Аа тэгэл. Монгол усны алдартай хэч жоон жаа та адууны багш. Тэгэл. Амжилттай бүгдлээгээд. Тэгээ нутгийн олон усуд багш байна да. Жамбаа дандуу тэгэл. Шатуугаа энэ зөрөнгөө бүгдлээ одоо сайх хэднийхээ. За тэг үснээр гэмээр алд ойддаг л да. За одоо малдахыг тэр яагаад. Тэгэл морьч хурдан байж одоо сүүлийн үед хүүхдүүд ойж гэнэ өөрөө. Аа сүүлийн үед хүүхдүүд ойж гэнэ дөө. Манай хүргэн хүүхдүүд ойж гэнэ да. Хоёр хүргэн. Эн манай өдөр хол зүгээр тэр дөрөв нар жин улаан дэлтэй. Тэгэл үйдгэн да. Хурдлж байна уу? Аа хурдлж байна шээх. Ари зур ганц нэг авч байна одоо. Том сайн гэдэг нь сум муумаас гээд. Авч байна дөө. Одоо сүүлийн тэлдэх болж байна дөө. Бидний үзлэндээ цагаан өвсөрөх юм чинь. За. Ялгаа байна уу тий? Ялгаа их байна шээ. Бидний нөгөө цагаан өвсөрөх яа нөгөө хорын хорон гэж сайхан харган мар намар дөө. Ой жирээд так. Одоо нэг мөрднөг тэжээд юм шиг нөхөн маний удаад нь бас одоход гэцүүл юм шиг байна. Тэжээд яг намр эсвэрчдэг юм шиг байна. Яг тийм. Аа намр тийм тийм нөхөн жагаа гүчин хөдөлгөөд байгаа сайхан. Тэжээд оруулд юм байна. Таны залууд бол тийм байгаагүй юу? Баггүй. Яг санаа дээрээ хаа уу хорын гараас сайхан. Тэгээд хөнгөрөө сайхан унаад. Тэгж бол 100 удаа нөхөн дорн гол хөсөлж ирээд байгаа уу юм да. Их хөөрчлөгцсөн гэсэн үг юм орны үеийн энэ хөөрчлөгцсөн тий. Хөөрчлөгцсөн. Одоо ч мөр дандаа тэжээлтэй шүү дээ. Тэжээлгүй мөр дахгүй шүү дээ нэрээ. Цагаа намр өөрөө дахгүй. Та яаж энэ мөрд тэжээж байна? Ойхон хөөгцөө зас тэлдэгээ зас. Дээгүр зогор орж л байна шамзал. Тэгээ олныхоо жишээ дээ. Тэгэхгүй яагаад. Ас мөр дуртай юм чинь залуучууд тэжээгээл яаж байгаа. Тэсэхгүй нэг юм тэжээгээд байна. Нэг даагч гсэн барьж байгаа. Тэгэл ач. Энд дэс замхаар гарын дэд манай хүүг хоёулаа том хоёулаа хоёр үүсгэж байгаа хөө дундуур захгүй дүн дээр сайхан. Манай том гаднаа нэг азрахтай явсаа. Насад 20 хэд дээр зорно лээ. Хар азар азарх хүн маш төс. Мөрөвина. Ачаа. Амар явах тэгээд аяа хор аригдал гэвэл. Тэр болгон бас өгсөн. Танаа адууны. Тэг өөрөө л адууны нэг саарал мөр саарал азар гэдэг байсан да. Дооч байцлах. Багасаа мал болсон уу? Тий. Одоо тэгээд энэ нөгөө морь их унахгүй болохоор сургах нь энэ их багассан гэж ярьдаг шүү дээ. Тий харин. Эмнэг адуу ихтэй олчлоо өндөр гэдэг. Тэр нь ямар ч тий. Тэр одоо яг нөгөө энэ ийм техник унаа одоо 200 наа таарах зас. Өвчнээ зөксөрлт юм л байна л да. Морь унах гэж хөөх зүйл хүн бодон дурггүй шээ. Тий. Манай төвөөм бүтээцгийн манай хөргөний одоо дөрөвөн жаалтай хоёр хөөт. Тэр хоёр ирэх зуртан морин дуртай. Аа. Тан унах гал гэл.
энэ цорган даа тэгээд. Одоо цог авч байгаа монголоор байдгүй морь унахгүй л одоо яг тэ. Тэгэхээр мотоцикл дээр одоо явахтаа явах та дад мал ани дүү хэрүү хараа. Морь удаа та дэл зүйлээ дэвшдэг. Мотоцикл ани бол төмрөө дэвшнэ одоо. Тэгэл настай бол тэмээг бол догдоо дэвшдэг. Дүүдөө очиж дүүд. Морь уух бол уралдаан чөөхтэй эрдэн бас унаач хоол эрдэн бас очиж байна. Ано хүүхдээ зэг шалтгаад л бас. Тэг хүүхдээ бас одоо бүр өнөх үгээнтэй одоо нэг юм оноо 50 тэгс баруун дүүнээ баруун мэдхгүй сарын хөргөө. Оч нь хамгийн гол нь тэрнээс олжохгүй. Мөрөндөө чангарч өгөхгүй. Тэгэл одоо яг нэг он жон жилдэг олстой нэг хэлтэй тэр нөөр яг хот. Тмад хонд явж өгдөө хонд яг хонд зүгшэрч байгаа юм тийм ээ. Одоо мантага мөртөг танц тэгэхгүй нэг маруунаадтай хангуудаа нүүн зөвхөн хөргөөж мөрөөсөл яадаг да. Уяачдын хүүхдүүдээ морь уяулахгүй, ого унуулахгүй байл гэсэн шүүмжлэл явдаг. Танд бол тийм юм байхгүй. Таны өвгөнүүд өдрөд бол ундаг л байсан. Унт бүгд он манай авууд огцоо бүгд он. Одоо хань хургалдаа зүгээр яг тэр үед агаад жоохон байсан өттөө мөттөө хургал ханд тууч даага унаад л тахгүй шээ. Одоо даага унадаг хүүхдүүд байхгүй шээ. Та бол хүүхдүүдээ морь сайн унуулдаг байсан. Унуулдаг сайн унуулдаг. Манай зэрэг багш хүмүүс өдөр амтай гол ирвэх юм. Ямар санды наадмтай тахгүй жоохно. Манай тэнгил биш. Нагдгаад антны тасам ялтсан сайхан удаан мөрөөс сайн мөрөөс. Хоёрын удаа нэг нэг дахгүй хандраа гэдэг. Мөр унах гэсэн ямар мөр энэ удааны унах анхаахаа удааны хурдан байгаа нисэн л гэсэн. Анаа. Тэгээ 6-аар орсон аин уулын төрөлтөх байсан байлээ. Уул аир гэдэг хөөсөн л та. Тэгээ авгаан таг дагаж байгаа нөгөө сантагаа тахгүй мөр дагаж явах чимэрийг болсон танил та. Явуу дат байна гэдэг юм. Тэгээ манай том охин 700 дохойд үзэл. Тэгээ. Тэгээд хурдан мөрдүүдийг онж ортол төрүүлж байсан. Тэр ухаан алдмар саардмар зүгээр саардмарыг бол сам хуумжис тэр хоёр саардмар. За ухаан алдмарыг бол манай одоо энэ дүндэн байгаад одоо сэлэн гэдэг ба тэдний дүү хэмбэ гэдэг. Тэр онжис. Нэг яг айн одоо наадмаа та ухаан алдмар зүгээр ташин. Тэр дүрмээр хоёр ирэхгүй. Тэгсэн нэг хүүн зоргоо оо эсвэл хон амбрит жолоотц нэг их чинь жоохон байсан 50 тэгэхээр усаа нэг 50 чигээс дөнгө 50 гол хол төрүүлж байгаа чинь хэрэг төрүүлжсэн бүхэд морь унахч одоо хөрхөж байгаа тий нэг морь унаад даага унаа даагыг бол адууг дааганд нь л гэх зөв байгаа л даа дааганд нь л гэх юм аа дондог хөвтөд арай өөр л даа бас энэ ахуй одоо Монгол хүн гэдэг нь морин дээр тассан тэ амьдралда ойрхон биш тийм ээ за энэний чингийн ч одоо амар энэ бүлэх гэдэг шүү их нь хөдлөж байгаа тийм ээ холомлзаад өнө өшөглөх нь байж гэдэг юм одоо мэдхгүй шнээр аргасаад мэдхгүй тийм марш одоо хэдэд үс урдаар тэгэж шүү айгаа дөө одоо айгаа тэг айхгүй байхгүй тийм юм цай хамтан дээр Жамъянцэрэн2 аймаг сумын авраг малчин болж байсан хөдөлмөрч нэгэн. Тэрээр нутаг усанда олон тэмээтэй гэдгээрээ онцгой. 2003 онд Дорнод аймгийн хамгийн олон тэмээтэй малчин болж байжээ. Дээхэн үед нэгдлийн адуучнаар ажиллаж байгаад сүүлд нь ахтайгаа нилээд хамтдаа нэгдлийн тэмээ хариулж байсан туршлагатай хүн. Тэмээг хариулж маллахаас эхлээд урт хөлийн амтан хизүүхэн л гэлцдэг. Харин түүний хувьд олон жил тэмээ сүргээ өсгөж хариулах маллагааг нь тааруулаад сурчгаж Дэлхийд ховордоод байгаа хоёр бүхтэй тэмээний тоо толгойг нэмэгдүүлэхэд өөрийн хувь нэмрийг оруулах хамгийн гол нь хүмүүсийн тэмээгээ хайрладаг өсгөж үржүүлэх гэсэн сонирхол хүслийг нь өдөх, тэмээгээр хөсөг нүдлээ хийдэг болгох гэсэн зорилгоор тэмээгээ өсгөж үржүүлж явна гэлээ. Тэмээ одоо тэмээ одоо копитэч гэх юм уу, тэмээ 5-3 модын нэг сайхан гоё амтлалтай нүүдэл суудалгаа тийм ээ. Одоо машин техник байхгүйэр чинь одоо эрдэн өсгөр. Заа нүд сэрн л одоо их яадаг та. Биндэн дасгахгүй. Тийм ээ. За. Хүүхдүүд ч хэрглэж байгаа юм. Аа хэрглэж. Одоо эдмэд хэрглэж одоо нүд зүйл одоо яс. Миний яг одоо заа зүг зүгээ заа. Одоо тэмээ өсгөр нүд хийдэгэл танаа энэ хавд ер нь байна уу? Энэ баг байхгүй шүү. Багхгүй. Одоо баруу төмрийн оюун нэг аль модгүй өчөөч байхгүй. За зөв хаана богино дөрөө сам ягаад магадгүй тэр нэг магадгүй. Тэмээлэн дэмэт тэгэл. Тэмээ өсгөр нүгч одоо яадгийн тэмээгээ сурахаас хөдөлгөөн сургах гэдэг бас ажиллахтэй яа. Оо яах вэ? Сонго гарсан юм байна. Яг нь анхнаас багасаа сурсан юм гэдэг. Тэ багт нууяд яг ойж байж байгаа тэгэл.
Тэгээд Монгол хүний арга газар эмээгээ сурах тийм ээ. Тэгэхээр эхдээд ууж байж талог өгөн мэдүүдээ дараа нь тэгээд тэргийн төлөө зэрэг тэмээний хараа хэл. Тэгээд латин юмда энэ зүүн годоос яаж аймаг тэмээний зэрэгцээ ол орж ирсэн. Өвд одоо 2003 4 оны үед. Хэрлэнгийн нэг найз минь байсан. Тэр хэлээ. 100 унтаа л аймаг үрдэг. Одоо тэмээний зэрэг л нөө жилдөө нэдэн дөө манайх байнга хата жилдээ. Номор хавар тэдэн дээр үгүй 3 4 5 7 8 нэг үүсчих юм да. Тэгээд л энэ л дээ. Манай энэ бол хэмээ өсөх сайхан газар л дээ. Энэ говьтэй ингээд энэ тэнд говьтэй хайшаа зундаа. Тэмээр нь говь тийм сайхан говьтэй газар л сайхан да. Одоо танай ишилхээ говь хөөх. Аа говь хөөх. Одоо энэ нөхөр нуруу ингээд давсгаад энэ барах тийм хөө үрсэгэл үрсэг тант мал. Хэд вэ да? Цант очижсэн говь. Ийс зүйлч олонгууд алт мэнтгэ энэ мангарц. Одоо мангарц бол одоо тэмээний дун их мангар ороод газар л да. Тэгээд манай хөксөд идэж тэмээ хөвж гатарч байж байдаг гэсэн. Одоо тэнд байхгүй хол да. Тэгтээ сайхан мангарсээр гэсэн гэсэн сайхан. Гэрийн бүрийн хэрцээ хэрцээ тийм мангар уусан. Чудаан мангар л байдаг. Тэн тэм. Манай багийнхын өн тэмээ ихтэй байна. Тэр манай энэ цум багтаа уусан тэмээ ихтэй. Одоо энэ төмрийн оюун вагийн дөрөө сум яа. Манайх энэ хойд болтых. Сумд бол манай багч тэмээ гэрээ зөөгөрөж шүү. Таа бол нэлээ олон тэмээтэй байна. Ай бол нодон тэмээс одоо ч зөөрж ийн 30-40 дэж тэм бил байна да 30-40. Тэмээс яг смадлагаа хариудаа одоо хань малтай ороо өгдөө гараад ороо ууяж бариад тэгээд яах. Тэ. Тун дэдин дөрвөлд зэдлээ ш. Аргал төлөө усундаа. Бош их. Одоо аргалын чангаар төлөө тэгээд аргал төлөөнд л явна да. Өнөө цагийн малчтад мал аж ахуйн тогтвортой хөгжил чухал байна. Өөрөө ажлын байр бий болгож хөдөлмөрлөж яваа малчтад чиглэсэн төрийн бодлого тааруух нь л харагддаг. Малчтад нийгмийн, боловсролын, эрүүл мэндийн болон эрх зүйн гэд тулгамдсан асуудлууд олон байдаг ч тэд төр засгаас халамж тэтгэлэг нэгтгэвгүй аливаад хүлээцтэй ханддаг болсон. Гэтэл одоо малын түүхэн эдийн борлуулалт байхгүй болсон, мал аж ахуйгаас амжиргаагаа залгуулдаг малчтын хувьд эдийн засгийн хүндрэл үүсэж эхэлсэн гэдгийг Жамъянцэрэн2 онцлон ярьлаа. Малчтын ухаанда дамжин л гэж тийм ээ. Малчтад хамцаа асуудлууд өндөрлөв байна уу? Өндөрлөв. Замаар махан дүрхгүй байна. Тэгээд гантгийн махадад аймагт очино. Тэгэхээр энэ зөвхөн гоолайн махны бүнд л өгөн шүү дээ тэгээд чинь жижигднүүд нь 7-8000 тахад бүүний ахад адуугаар уцахад 4000 тахад адууны махны жижигдэн болон 7-8000 та. Нэг нугалч тааш нэ. Тэгээд бид дээ хамгийн хямд нэрлэг өгөөд хамгийн хямд нэрлэг өгөөд тээ. Бүгд хайж чинь дарим нөө зөвөр. Аймгийн гудамжаар зөв хайцсан юм. Тэгээд манайхаа зэрэг аяагуд өнөл тээ гэсэн. Тээ. Тэгээд баруун аймагт нэг говь болтой байсан нөө нэг задуу байна лээ. Өдөрт 500 толгой хөөгдөг тийм хийчихсэн машин. Зураг зарж ийлээ. Тийм бүл бол одоо аймаг орнд бол хэрэгтэй дээ тийм ээ. Тийм. Дайж байгаа дамжаа зүгээр тэр чинь бас дайвар хөтөө нөөс зүг байд зүг дотор юм сайл гэж ярьж байна. Дээр юм усаа дэрдэг л да надаас. Бүтээгт хүн ухамдаа арьс ирний үлдвэр мүлдвэр тийм ээ. Адгийн нас нэг арьс мэсээ идчихвэл шүү дээ тийм үү. Адууны арьс, үхрийн арьс гэдэг үнгүй шүү дээ. Нямоны арьс л одоо нэг ноодуур ирэнд бол одоо нэг одоо 20 цавтай байгаа юм да. Тийм үү. Хонны арьс үлдэр байхгүй өлдөн 1000 цаасны үнд тэгэл. Тэгэл арьс хайж ин да өөр яах. Надуучд өөдөө яах юм бала. Мага одоо яах баг жижиг байхад цахан ном хаа сургаж унганд нь ууж тийм ээ. Одоо ботгонд нь ууяад тэг сургууль одоо сайхан номхон харгуу тийм сайхан болно л да эдлгээ сайн. Тэгээ надад тийм эдлгээ. Уул энэ дээр морьтой аймаг ордог ус одоо орохгүй болно шүү дээ. Тэгээ ууйд тумор одоо өнгө тэжээгээ тоолоо. Энэ хоёр морьтой өдөртэй ороод аймаг ордог шүү дээ. Эдний хатан цунаг гэхчүүд өдөртөө л орж ирсэн. За аймаг ороод 55 хүн ирж очих юм. 110. Ер нь бэлчээрийн мал аж ахуй одоо эрхлэх нь
зөв байдаг юм уу? Та энэ тал дээр ямар бодолтой байдаг юм? Тийм зэн эсэмжүүлж болох л байх л да. Уулна. Тэрийг бол усан бодвол боддог бас аль аль нь эсэмжүүлээ сүүсэжин хэрэгтэй өхрүүд бол таварлаг. Тийм. Тэгэхээр манай энэ бас нөхөлдөж бас болохгүй л байгаа шиг таараад байгаа. Зүгээр аймаг гоцоорнтай байгаа тэр тэжээлийн бүр бэрэм бэрэмтэй тийм ээ. Тэгэхээр тарах зэрэг унаа мунаа бүлэн болсон саалтур модч гараа сайхан олдохгүй шүү дээ. Хэн мадам уу болохгүй, хэн молон янаг болохгүй тийм ээ. Аль болох сайн чанар тусгай л болж байна. Тэгэхээр засаг масгийн бодлол одоо фермерл гэж байгаа л да. Фермерчтэй та яг суудч хэрэгчгээд хэцүү. Хэцүү зох шинэ нэрэ. Тэгээд зөвхөн гадаадын нэг өвөр Монгол хэдүүд харж явах юм бол тэр байсан савцаа бүр гоё л байгаа юм шиг. Ноос л байна ш. Ноос ашигын. Тэгэхээр энэ гайвар үтгэ түүнийг л одоо гоё хамгийн явуулаад их найс тахгүй. Адынаас ноосо тааруулаад авчих. Тий. Ханхид тааруулаад эсгээ хийхэд тэр одоо хэмжний үлдэр мүлдэр одоо дахам хад энэ л байна ш. Тэгэхээр Монгол хэний ноос ол хийж штеп. Ноос ч харин хайрцангууд бас хавар болоод зун болоод ноосыг л аваад байгаа шүү. Тийм одоо энэ дэлгэрээ дээр юм уу гэхээс урд нь ч зөв аргад өнгө штеп. Тийм үү. Тийм. Малчны хотод өнгөрүүлсэн энэ нэг өдөр малчин хүний нүр их ажлын зах цухаас ойлгуулсан хонинд явах хурганы ууд өөрч төл авах адуу хөхрээ татах услах цас мөсөнд явах цар шинийн бэлтгэл ажил толгоо шир хуйхлах бууз баншаа хийх гээд тэдний ажил дуусахгүй ягаад бахархан болохыг Монгол ахвы гэдэг хичнээн сайхан болохыг дахин мэдрүүллээ. Дорны тал нутагт хавар цаг ирж төлийн дуу цангинсан малчны хотод их ажлын чимээ нүргэлэх завгүй их ажил үргэлжилсээр.